Ямар ч хөрөнгө оруулагч хөрөнгө оруулсан хөрөнгөө ашигтай гаргахыг байнга зорж байгаа. Гэхдээ юм болгон яг тухайн хүний хүснээр болохгүй одоо эдийн засагт уналт тохиолдно, эсвэл тухайн компанид ямар нэг асуудал тохиолдно гэх мэтлэн бидний тооцоолоогүй эрсдэл маш их байдаг. Тэгэхээр бид нар юу гэж зөвлөж байгаа гэхээр хөрөнгө оруулалтаа аль болох урт хугацаанд багаар хөрөнгөлүүлж явах хэрэгтэй гэсэн үүднээс хандж байгаа. Гэхдээ мэдээж танд одоо аль хэдийн ингээд цугларсан бэлэн мөнгө байлаа гэж бодоход тухайн мөнгийг та нэг дор шууд нэг юмд хийх одоо шаардлагатай болсон тохиолдолд харьцангуй богино хугацаанд хийж байгаа бол тодорхой тогтмол одоо хүүгийн үеиждэг бүтээгдэхүүн байж болно. Үнэхээр хувьцаанд хөрөнгө оруулах гэж байгаа та хөрөнгө оруулалтанд нэлээд урт хугацааг төлөвлөж оруулж өгөх хэрэгтэй. Тэгэхээр яагаад тэгж хийж байгаа вэ гэхээр мэдээж хувьцааны өсөлт дээшээ өсөж байгаа доош унаал дахиж явж байгаа л унаал. Гэхдээ ерөнхийдөө алстаа ингээд өсөлт үзүүлэх юм уу? Ямар нэгэн бизнес үйл ажиллагаа явуулж байгаа тохиолдолд угаасаа тухайн бизнес ямар нэгэн байдлаар хөрөнгө оруулалт, хувьцаа, борлуулалт нэмэгдэх, борлуулалт өшөө брэнд энд тэнд таниулах гэх мэтлэн орлогоо цаашаад ер нь бол томруулаад явах тийм боломж тохиолдол байж идэг. Одоо байн тухайн компани эргэлхийж явж идэг. Тэгэхээр гол зорилго нь тэр байгаа. Урт хугацаанд ер нь бол энэ дундуур байгаа энэ өсөлтийг авахын тулд та хөрөнгө оруулах хэрэгтэй гэсэн үг. Гэтэл яг хоо мэдээж хөрөнгө оруулаад ашиг хүртэн мэдээж ашиг хурдан хүртмээр хүрсэн ашигаараа энэ тэнд аялал зугаалах ч юм уу эсвэл ямар нэгэн хөрөнгө худалдаж аваад яг тэр олсон ашигаа үнэхээр одоо амьдралаар хурдан мэдрэхийг мэдээж хүн хүсэж байгаа. Одоо нэг дор маш их мөнгө олох магадлал маш бага. Тэгэхээр та аль болох хөдөлмөрлөөд ингээд багаар цуглуулсаар гад хөрөнгийг бүтээх нь ер нь бол одоо амьдралын гол зорилго. Дээрэс нь одоо тухайн хөрөнгийг бүтээх явцдаа та бас нэлээд учруулдахтай амьдралыг өнгөрөх боломжтой. Яагаад гэвэл үнэхээр та хүссэн ажлаа яг зөв ажлаа хийж олж чадах юм бол зөвхөн мөнгө олохоос гадна ажил яг дуртай зүйлийг хийж явж байгаагийн сэтгэл ханамжийг бас авах боломжтой. Дээрэс нь хамт олонтой, найз нөхөдтэй болох тийм боломжийг бүрдүүлж өгч байгаа. Тэгэхээр яг гол зорилгодоо одоо гол агуулгадаа эргээд ороход ер нь бол хөрөнгө оруулалтыг ийм байдлаар урт хугацаанд цуглуулах байдлаар ер нь хөрөнгө оруулах хэрэгтэй. Гэхдээ ер нь бол нийтлэг энэ алдаа байн гарсаар байх болно. Хувьцааны үнийг доор байхад нь аваад дээр байхад нь зарна гэдэг бол мэдээж энгийн зөвлөгөө. Байнга л эдийн засгийн мэдээлэл, байнга л одоо хөрөнгө оруулалтын зөвлөгөөнд тэгж хэлдэг. Ер нь бол ойлгомжтой зүйл. Гэхдээ яг цагаа тулаад хөрөнгө оруулах болоод эхлэхэд энэ шал өөр зүйл болж ирдэг. Тэгэхээр ихэнх хүмүүс яадаг вэ гэхээр хувьцаа өсөд эхлэн гоо за ер нь бол хувьцаа өсч ин да би ер нь авах хэрэгтэй юм байна. Илүү хөрөнгө нэмдүүлэх хэрэгтэй маань гэд. Гэтэ яг жоохон эргэлзэж эхэлдэг. Гэтэл эргэлзээд явж идэл за ер нь өсөөд болоод эхлэн гоо за ер нь одоо л авахгүй бол болохгүй гэж яагаад эхэлдэг. Гэх мэтлэн явсаар гад нэлээд нэг тодорхой хэмжээний мөнгө ишээ оруулаад бүр илүү өсөөд эхлэн гоо за эсвэл хөрөнгө оруулсан болж дахиад ер нь цаашаа нэмээд хөрөнгө оруулах хэрэгтэй мэн гэсэн тийм бодолтой болоод эхэлдэг. Гэтэл яг тэр цэг маань аль хэдийн одоо орой цэг болж таарад эргээд унж эхэлдэг. Тэгэхээр энэ жоохон унаад эхлэн гутал нөгөө хүмүүс маань за ер нь бол энэ унжсэн зүйл айхтар өсчихсэн зүйл маань ер нь бол жоохон доошоо унж ирээд ер нь бол дажгүй хямдарчлаа дахиад нэмье гэж бодно. Мэдээж нэмээд үзлээ дараа нь дахиад бүр унаад эхлэв өшөө унах байх гэдэг ч юм уу ер нь бол цаашаа өсөх нь одоо тодорхой болчлоо. Өмнө жоохон уналт хийсэн юм чинь дахиад унчихна гэдэг чинь өшөө илүү боломж гараад ирлээ гэж бодно. Гэтэл бүр илүү одоо анх хөрөнгө оруулснаас нь бүр доошоо унаад эхлэхэд за ер нь бол цаашаа хүлээе гэж боддог ч юм уу жоохон төсвөртэй бай гэж үзсэн ч гэсэн улам доошоо унах тусам нөгөө хүн маань ер нь бол төвчээр наалдагдаад эрт зарах болоод за ер нь бол зараад авсан зүг болж одоо бүр илүү доошоо унж ирлээ гэсэн нэг тиймэрхүү хандлагатай болдог. Гэтэл юм огцон хүмүүсний дараа жоохон өсөлт үзүүлж эхэлнэ. Тэр үед нь бас л ер нь бол эргэлзсэн дахиад нэг хөрөнгө оруулах ер нь бол ихтгэл байх болсон. Ер нь бол ажиглаад суудаг. Тэрний дараа бас яг тухайн хүний бодсноор уналтж орж ирнэ. Түүний дараагаас яг өсөлт ороод эхлэхэд ер нь бол за ер нь энэ унах хэрэгтэй байсан юм чинь яагаад өсчихв гэд бодоод эхэлдэг. Нөгөө өсөлт маань бүр жинхэнэ яг суурьтай өсөлт болж таарад дээшээ явсаар бүр урт хугацаанд ханш эргээд сэргэж эхлэн гэдэг би мэдчихсэн гэсэн одоо өмнө илүү сөрөг бодолтой байсан боловч эргээд энэ маань бүр эрэг үзэлтэй болцсон явж байгаа жишээ. Ийм гих мэтлэн ийм тохиолдлууд байдаг. Тэгээд эргэлзсэн хүн маань дахиад өсөж эхлэн гоо за үнэхээр энэ өсөх юм маань гэд ордог. Гэтэл энэ маань бас
аль хэдийн өсөлтийн дээд зэг байсан байх боломжтой болж байгаа. Тэгэхээр гэх мэтлэн энэ нэг сэтгэл зүйн зүйлүүд хөдөлгөөн болгоноос та ашиг хийн гэж зорих юм бол ер нь бол энэ сэтгэл зүйн шийдвэрүүдийг хэмжиж гаргах ер нь бол маш шаардлагатай болно. Гэхдээ хүн болгон хичнээн мэргэжлийн хүн байсан ч гэсэн тэр болгон энэ шийдвэрээ удирдах чадахгүй. Тийм учраас юу гэж хэлж байгаа гэхээр гол нь урт хугацаанд хөрөнгө оруулалт баг багаар цуглуулад яг сайн судалгааны үр дүнд гарч байгаа тэр шийдвэр тань хамгийн чухал зүйл шүү гэдгийг ер нь бол энэ бичлэгээрээ танд ойлгуулахыг хүсэж байна. За баярлалаа. Apex Capital-ын тэмүүжин маань YouTube сувгаар манай контентыг үзэж буй танд баярлалаа. Хэрвээ та цаашдын контентыг үзэхийг хүсвэл subscribe дараарай.